төлөө ашигаас эхэлдэг бөгөөд тэрээр агуу хүч чадлын хаачаар хаа сайгүй дасмартай болсон. Амьдралынхаа сүүлчийн мөвчтөрөөр дахин төрөх шивчлэгээ идэвхжүүлж ийхүү шидэднэр дүүрэн өөртөнцөд хамгийн хүчтэй чөтгөрөх хөгж Сейка Лампрож болж дахин төржээ. Сейка ямар ч шидэггүй болохыг олж мэдсэн. Боловч түүнд асуудал биш байсан. Учир нь тэр өөрийн чадвараар сүнслэг хүчээр дамжуулан ашиглаж чаддаг хэвээр байв. Сайка хоёр ах тагаан амтанд ирдэг байсан. Нэг хан Сайкад дургүй байсан. Учир нь зөвхөн хагас ах дүүс юм. Шинэ амьдралдаа гэр бүл нь түүнийг үл тоомсорлож Сайка түүний амьдралыг тухтай өнгөрөөж. Гэвч нэг өглөө Ипа гэдэг бол ах гэлэгийнх нь хогийн савнд хайсан хөрмөг авчирч өглөө. Ах нь аав нь түүнийг алдар шидэ актанд явуулахыг зөвшөөрсөн гэж хэлсэн. Дараа нь тэдний аав гарч ирээд гэлийг өөртөө хамт иж дээр хичээллэхээр авч явжээ. Гэнэт Сайка түүнээс хамт явж болох уу гэдгийг асуухад хамтаа иж дээр хичээлж эхэлж байв. Тэгээ нөгөө ах нь шид ашиглгээд шидний саваагаа өгдөг. Тиймээс Сайка гэр бүлтэй анх удаа асар их хүчээ үзүүлж сэнхэр галт бөмбөгөөр харавжээ. Түүний гэр бүлийнх нь итгэж чадахгүй байв. Гэсэн хэдий ч аав нэг удаа бие махбодтой иж шидийн энергийг ашиглаж чаддаг хүмүүс гэсэн цог ярээр сонсон. Тэр өдрийн дараа Сайка ааваасаа илүү их анхаарал хандуулж ичдээр дүүн ертөнцийн далаар илүү ихийг олж мэдсэн. Сайка 11 нас хүрэхдээ өмнөх наснда битэмжилсэн хүчрхэг Аяшкага дууддаг. Тэгээ Юкиг дуудсан бөгөөд тэрээр эзэнтэйгээ дахиад олцсондоо маш их баяртай байв. Юки түүнийг шин бидээ шууд таньж чадсанд гайхав. Тэгээд Сайка дараа Сайкагийн хүчийг нууцлахын тулд тэр бяцхан нэг болж хувирвч Сайкагийн үсэн нүгдэжээ. Дараагийн өдөр нь Ипа охин гэлээ дээр ус асгаж түүнийг урлаж Ипа өрөөндөө эрхийг алгадав. Гэвч Сайка ахынхаа хүсэлтийг сонсоод түүнд хөндлөнгөөс оролцов. Энэ гэлэг Сайка руу дайрах шалтгаан болсон боловч тэр ярилтыг нь няцааж Ипад өрөөн гэлэнгийн өрөөнд ирэх шаардлагагүй гэж хэлв. Үүний дараа Ипа Сайкагаас эхээс нь салсан амьтдыг эдгэхийг хүсв. Тиймээс тэр Ипагаас өөр тишээ харахыг гуйж учир нь тэр хинч түүний чөтгөрийн хөөх хүчийг хараасаа гэж хүсэхгүй байв. Тэгээд тэр амьтны эдгэрч үед Ипа Сайка жижигтийн хүч байхгүй ч эджидийн шивчлэг ашиглаж чаддаг тул гайхширчээ. Үүний зэрэгцээ Сайка Ипа амьтдын сүнсийг харж чаддгийг удаан хугацаанд анзаарсан тул түүний нууцын талаар асуув. Сайка түүнд сүнсийгч бас харж чадан гэж хэлв. Тиймээс Ипа нууцаа хэлээд дараа нь элементүүдийг нь харж чадан гэж хэлв. Дараа нь Сайка түүнд эдшид заахаар сэдэж тэр ингээд сүнснүүтэй төстөө галдуудаж Ипа үнийг хинэх дадлах хийх хэрэгтэй болжээ. Тиймээс Сайкагийн 12 насны төрсөн өдөр хүртэл бэлтгэл хийж дахин хэлэхэд Сайка аавынхаа хайртай хүмүүсийн нэг байгаагүй тулд хоолноор нь онцгой байгаагүй. Үүний дараа ах нараа Сайкатай хамт бэлтгэл хийхийг хүссэн бөгөөд гэлэгийн зорилго нь үргэлж байдаг чигээ бяцхан дүүгээ Сайкаг шолох. Гэнэт гэр бүлийн үйлчлэгчид асар том мангас тэдний зүг ирж байгааг мэдэгдэв. Сайка Ипагийн төлөө санаа